Сайн байна уу? Сибар 18 видео эхэлж байна. Энэ видеондээр регрессийн загварыг төрсөлтэй болоотой танилцуулна. За, ингээд тутроллоор ороод харах юм бол энэ доор визуализийн регрессийн модельс гээд байгаа. За, энэ рүү орох юм бол хоёр хувьсагчийн шугамн хамаарлыг ингээд тооцоолон төрсөлдөг юм функцүүд байгаа. За, гэхдээ энэ дээрээс харах юм бол Сиборн санаа статус шинжилгээ гэхэд зориулсан юм. Багтсан биш юм аа. Тийм ээ, Сиборн нано хөгжлийн статистик үзүүлэлтүүдэд хөслөгдсөн судлаач биш. Датаг төрсжүүлэх замаар хөгжлийн санг хурдан хялбархан ойлгох нь бол Сиборн сангийн зорилго юм аа гэсэн байгаа. За, хэрвээ статистикийн үр дүн нарийн мэдхийг хүсвэл энэ статс моделс руу Сиг ашиглаарай гэсэн байгаа. Ингээд статс моделс руу нараад харах юм бол регрессийн шинжилгээний үр дүн ингээд эрфорт хэлбэрээр ингээ харах боломжтой байгаа. За, гэхдээ Сиборн сан нь бол статистикийн үндсэн үзүүлэлтүүдийг ашиглахгүйгээр статистик шинжилгээний үр дүнг бол хэнч ойлгохоор хялбараар төрсөлж чаддаг нь Сиборн сангийн давуу тал байгаа. За, би энэ дээр байгаа эдгээр энэ кодуудыг төөрлөн чухал хэсгийг нь Jupyter Notebook дээр тайлбарлахад бэлдсэн. За, ингэж Jupyter Notebook дээрээ тухайн кодуудаа тайлбарланга ажиллаад явъя. За, NumPy сангуудын NP гэж нэрлсэн, за, Cboron сангуудын SNS гэж нэрлсэн, Matplotlib, Pyplotlib, PLT гэж нэрлсэн, за, Setemp өнгөц ашиглан графикийн үндсэн тохиргоог нисэн, за, Load Dataset-ээр онлайн сангаас tips гэсэн dataset-ийг дуудан, tips гэсэн хувьсагч татгалж өгөн tips гэсэн хувьсагчаа харах юм бол энэ 244 юм 7 багнаас бүрдсэн юм датасет байгаа. За, тухайн энэ датасетийн Y тэнхлэгийн дагуу нь T-fair, X тэнхлэгийн дагуу T total failure сонгосон. За, энэ recollect буюу regression болоотыг та төрслөх нэ. За, энэ код нь болохоор тухайн энэ total биелийн хэмжээ нь tipped нөлөө үзүүлж байна уу гэдгийг харахыг хүссэн энэ код байна. За, ингээд кодыг ачааллаа. За, ингэснээр ажилтын утгууд бол эрэг налалттайгаар шулуундай байрласан. За, total bill ба tip хоёр нь бол эрэг шугам хамаарлаар харагдаж байна. За, өөрөөр хэлэх юм бол total bill-ийн хэмжээ хэсэг тусам tip-ийн хэмжээ ч гэсэн ингээд хэсэж байна. Тиймээс total bill нь tipped нөлөө үзүүлж байна гэж ойлгож болох нэ. За, мөн адилхан энэ кодоо элийн плотор төрсөлж олно. За, мөн адилхан төрслөгдсөн байгаа. За, эндээс харах юм бол элийн плот болон рег плот нь хоёр хувьсагчийн хамаарлыг тооцоолон регрессийн загварыг төрсөлтгөрөө ижил талтай болохыг харж олно. За, мөн тухайн энэ total bill ба tip хоёрын хамаарлын төвшинг харж болно. Tips гэсэн датасетийн correlation-ыг нь харьяа гэдэг ингээ кодыг ачаалах юм бол total bill болон tip 2-ын хооронд тэг 1.6-аар эерэг шугам хамааралтай болох нь харагдаж байна. Дунд зэрэг эерэг шугам хамааралтай. Ингээд total bill ба tip 2-ын regression шинжилгээний үр дүн report хэлбэрээр харсан энэ кодыг ачааллаа. За, энэ дээр stats models formula API гэдэг SM application нэрлээд total bill-ийг tipped хэр нөлөө үзүүлж байгааг регрессийн үр дүнг нь харах юм код байна. За, энэ дээрээс харах юм бол энэ үндсгийн коэффициент буюу бета 0 нь тэг бүхэл 10,000-ний 9,203. За, тогтмол коэффициент буюу бета 1 нь тэг 1,000-ний 10,050 байна. За, энэ нь тип нь тэг 10,000-ний 9,200 3 дээр нэмэх нь тэг 10,000-ийн 1,050-ыг өрчлөх нь total bill тэг тэнцүү гэсэн загвар гарч байна гэсэн үг. Total bill-ийн хэмжээ 1 доллараар нэмэгдэхэд tip-ийн хэмжээ нь бол ойролцоогоор нь тэг 10,001 доллараар нэмэгдэж байна гэж тайлбарлаж болох нэ. За, мөн энэ дээрээс r square байна. Тэг зөвний 45 байна. Энэ нь болохоор хараат хувьсагч
TP-ийн даргалтын 45% шугам гараараасын загвар тайлбарлаж байна гэдгийг хэлнэ. За мөн TP-д өөрчлөлт өгөхгүй буюу бета нэгэн тэгсэн тэг тамагтын эсрэг тотал биелэн TP-д өөрчлөлт өгнө буюу бета нэгэн тэгтэй тэнцүү биш юм а гэсэн эсрэг таамаглал төвшүүлэн тооцоолсон энэ TP утг нь 14 бүхэл 1260 байна. За үүний пи утг нь тэг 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 буюу ач холбогдолтой харснаар эсрэг таамаглал баталж байна. За өөрөөр хэлбэл тотал биелийн хэмжээнд типэд нөлөө үзүүлэх үү гэсэн асуултын хариулт нь тотал биелийн хэмжээнд типэд нөлөө үзүүлнэ гэсэн хариултыг олж авлаа. Ингээд реколот болон элен болотын ялгаатай талыг нь тайлбарлая. Реколот бол кью опшн ашигладаггүй. За элен болот бол кью опшн ашигладаг байгаа. За энэ үүний энэ кодыг ачааллаа. Hugh's argument бол unexpected юм аа гэсэн байгаа. За харин элен болотын хувьд болохоор кью опшн ашиглаж болдог. За өөрөөр хэлэх юм бол тотал биелийн хэмжээ типэд нөлөө үзүүлдэг юм бол тамиг татдаг үгүй хоёрын хооронд ялгаа байна уу гэдгийг харьцуулан харахаа хүсэх юм бол энэ хүү опшн ашиглаа. Smoker утгыг нь сонгож олно. Энэ графикийг харах юм бол энэ smoker yes no гэсэн хамаарат ирээсэн шугам нь алтын хувьд өөр өөрөөр төрслөгдсөн байна. За тамиг татдаг хүмүүсийн хувьд энэ цэнхэрээр төрсөлсөн. За нийт биелийн хэмжээ баггүй тамиг татдаггүй хүмүүстэй харьцуулахад илүү их тип өгдөг бол тамиг татдаггүй хүмүүсийн хувьд биелийн хэмжээ хэсэг төссөн, а тип хэмжээ ч гэсэн мөн дагаад төссөн байгаа харж олно. Тиймээс тотал биелийн хэмжээ тип нөлөө үзүүлэхтэй тамиг татдаггүй хоёрын хооронд ялгаа байна гэж үзэж болох нэ. Мөн типс гэсэн дата сетийн group by гэсэн бүгд ашиглаад smoker-оор сонгон correlation-ыг нь харж олно. За тамиг татдаг үгүйгээс хамаараа total bill ба TP 2-ын хамаарлын түвшинг нь харсан гэсэн үг. За тэгэхээр тамиг татдаггүй хүмүүсийн хувьд TP болон total bill 2-ын харилцан хамаарлын түвшин нь тэг 10.8-аар хүчтэй шугам хамааралтайгаар харж олно. За харин тамиг татдаггүй хүмүүсийн хувьд тэг 14-аар баг зэрэг хамааралтайгаар харж болох нэ. За 2 дугаар зэрэг холбоот болон элен болотын ялгаатай тал нь бол call болон row гэсэн option ашигладаг ашигладаггүйгээр өөр байгаа. За энэ хоёр option ашигладаг ашигладаггүйгээр ялгаатай байгаа. За reload бол энэ option ашигладаггүй. За өөрөөр хэлэх юм бол total биллийн хэмжээ типэд нөлөө үзүүлэхтэй тамиг татдаг үгүй хоёрын хооронд ялгаа байгаа юм бол гаргаас хамаарай ялгаа байгаа гэсэн мэдгийг хүсч байна. За энэ үед call leg layer солино гэсэн үг. За ингээд кодыг ачааллах юм бол pro basam bamb nyam garki бо тус бүрийн хувь дээрээс шугам наалалтын өөр өөрөөр төрслөгдсөн байна. За харах юм бол pro basam bamb garg нь total биллийн хэмжээ хэсэг тусам tb хэмжээ хэсэж буугаар даргалтыг цэвүүд ингээд эрэг наалалттай ашуулган дээр ингээд байрсан байна. За харин ням гаргийн хувьд бол бустай харьцуулахад даргалтын хувьд л ингээд их таруу байрсан байгааг харж олно. За мөн адилханаар энэ типсийн группа ашиглаад дээгийн тотал бил ба тип 2-ын хамаарлын түвшинг харж олно. За энэ дээр сарах юм бол пүрү баасан бямб гарг гээ хамаарлын түвшин тэг 18, за тэг 17, тэг 17 гар хүчтэй шугам хамааралтай бол за энэ дээрээс нямг арга үед тэг 15-аар дун зэрэг шугам хамааралтай болох нь харагдаж байна. Мөн энэ дээрээс колор багнаар биш row гэт мөрөө төрсөлж олно. За энэ call гэх юм бол сая багны хувь төрсөлсөн бол ингээд мөрөөр ингээд суврын график маань төрслөгдсөн байгаа. За ингээд за түрүүн нэхэн кодыг call day. За энэ дээрээс тайлбарлалгүй авсан байна. За энэний хувьд болохоор ингээд 3-оор солих юм бол тухайн багны хувьд 3 багнаар subplot маань төрслөгдөнө. Ингээд 3 багнаар төрслөгдөнөс өөрөөр subplots нь 6 ширхэг байсан бол 3-3-аар хуваахад бол их тохиромжтой байла. За энэ болохоор 4 график төрсөлж байгаа учраас call graph-ыг 2-оор солисны зөв байхаа гэж бодож байна. За энэ
кодон копи хийснийхэн дараа тухайн энэ дээр пастигээд за энэ дээрээс элен плотийн офш ноттой нэг үрчлэн танилцаад явъя гэж бодож байна. За энэ хэлээд энэ кодон ачааллан санийхан графикийг харах юм бол сайн харах юм бол энэ дээр энэ цэгийг ингээд таллан график маань төрчлөгдсөн байгаа. Энэ нь болохоор truncate гэдэг option байгаа. За энэ truncate гэсэн option нь болохоор анхдаг шатга нь бол true гэсэн утга авдаг. За энэ true гэснээр бол true үед бол датаг ингээд датагаар нь хязгаарлал ингээд таслан төрсөлдөг. Энэ датагаар нь хязгаарлсан байна гэсэн. За энэ утгыг болохоор true false гэсэн утга авах юм бол тэнхлэгийн хэмжээгээр нь график төрслөгддөг байгаа. За ингэснээр энэ таллалгүйгээр ингэ тэнхлэгийн хэмжээгээр төрслөгдсөн байгаа. За мөн энэ дээрээс ямар ямар опшн байдаг вэ гэдгийг мөн харах юм бол shift tab гэдээ дараад харах юм бол энэ дээр рес мөн харж олно. За энэ дээр гişэн гэхэд энэ дээр CI гэсэн энэ опшн байгаа. За энэ CI анхдаг шатга нь 95 байгаа. За ингэснээр бол энэ дээр утга өгөхгүй байснаар энэ туудсан хэлбэртэй ингээд төрслөгдсөн байгаа. За үүнийг нүн одоо өөрөөр хэлэх юм бол энийг нүн гэдэг юм бол нүн гэдэг юм бол энэ туудсан хэлбэртэйгээр сүүдэр төрслөгдөхгүй. За энийг 95-аар нь солиод кодыг ачааллаа. За ингэснээр 95% найдвартай байдалтайгаар регрессийн коэффициентүүдийн итгэх интервал төрсөгцэн гэсэн үг. Одоо дархалтын итгэж болох далайцыг нь төрсөлсөн гэсэн үг. За жишээ нь энэ Saturday-ийн хувьд smoker yes зин хувьд цэнхрээр регрессийн шугам зургцсан. Энд цэнхэр сүдэр нь зарим үед ингээд нарийн, зарим үед ингээд өргөн зургцсан байгаа. Сайн харах юм бол нин тархалт нягтаршилттай хэсэгт туусны хэмжээ нарийн тархалт сэрг хэсэгт туусны хэмжээ өргөн зургцсан байна. Энэ нь confidence interval нь энэ хүрээнээс дээж авахад энэ утаг байх магадлалт 95%-аар итгэж олно гэдгийг илэрхийлдэг. Тэгэхээр энэ их олонлогийн хувьд тоо баг үед дээж авахад энэ утаг сонгогдох магадлал баг учир 95-аар итгэж болох итгэлийн интервалын далайц буюу туусны хэмжээ ингээд өргөсөж ирж байгаа. За. За үүнийг нөнрөө салат кодыг ачааллаа. Мөн энэ регрессийн шугамыг шулуунаар биш, мөрийн шугамаар төрсөлж байна. За энэ дээр ямар опшн байдаг вэ гэхээр за энэ дээр order гэсэн опшн байгаа. Order нэг үед ахтаг шүтгэн order нэг байгаа. Нэг үед ингээд шулуун шугамаар төрсөлнө. За хоёр болгоо солих юм бол тухайн энэ шугам маань мөрийн шугамаар төрслөгдөж байгаа. За магадгүй outliers утгаас хамаарад regression шугам хамаарал нь буруу төрслөгдөд байгаа юм биш байгаа гэсэн эргэлзээ төрөх юм бол энэ order 2 овшны оронд robust гэд овшин байгаа. True болгоод кодыг ачааллан тухайн outlier сутгийг нь хасан regression шугамд төсөлж болдог. За энэ дээр болохоор outlier сутгаас хамааран regression шугамд хазалт үсэг байгаа учраас ингээд мэддэхгүй байна. За мөн энэ robust гэсэн option-ы оронд loss гэд нүтгэг нь за true гэд за энэ тооцооллын цэгт хамгийн ойрхон цэгт нь хамгийн их чин өгөн аллагдсан цагуудад ингээд баг чин өгөн local regression цаврыг төрсөлсөн. За хувьсах шимжтгөөний хамаарлыг тусгатан бол local өөрчлөлтийг тусгаж өгсөн гэсэн үг. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр шугамны regression загварын нэг дутагдaltaй тал нь бол local өөрчлөлтийг тусгадгүйгээр сул талтай байгаа. Тэмээс энэ опшныг ашиглан энэ сул талыг нь арилгаж өгдөг. За өөр ямар опшнгууд байдаг вэ гэхээр за мөн энэ опшны оронд тухайн энэ макродыг нь өөрчилж олно. За энэ дээрээс markers гэсэн опшн байгаа. За markers гэсэн опшны утгыг нь
자, x 나식 오 자, 몸 아, x 그래도 어찌할지 알 자, 엑스넬 아, 예슨 아, 뭐 두고갈 에, 노은 엑셀 살렉슨 자, 몸 팔렛 그래도 응급은 몸 어찌할지 알 자, 엔데르 세트 넥겟 орчилж олно гэд а маркерс болон палет опшнор маркерийн хэлбэр болон өнгийг өөрчилсөн. За мөн энэ дээрээс ямар опшн байх вэ гэхлээр аспект гэд опшнор тэг тав гэд талтай талбай тус бүр өргөнийг зааж мөн болно. За гэсэн талбай морь нэлээ нарис ярьсан. За 6 гэх юм бол арай өргөсөж ирж байна. За, ингээд 5 руугаа соли. Иргэд жинэрсэж байгаа. За, дараагийн опшн ямар го опшн байх вэ? За, энэ дээр дараагийн опшн тайлбарлаханд бол энэ дээр тохиргоо хэрэгтэй. За, энэ дээрээс big tip гэсэн баг нэмчихсэн, саний tips гэсэн. За, энэ дээрээс юу гэсэн үг вэ гэхээр за, tips гэсэн. Data set-ийг харах юм бол total bill, tip, sex, smoker, date, time, size гэсэн юм 7 баг байгаа. За энэ дээр big tip гэсэн баг нэмж өгнө. За энэ big tip-ийн багны утга нь юу байх вэ гэхээр энэ tip-ийг total bill-д хуваана. За тэгээд тэг зүүн 15-аас их бол true баг бол false гэсэн утга авна гэсэн байгаа. За ингээд харах юм бол баг нь false их нь true гэсэн ийм true false гэсэн утаг бүхий big tip гэсэн нэг баг нь нэмэгдсэн. Энд дээр код тахин битсэн байна. За энэ дээр by дагуур register гэж байгаа. За энэ болохоор y тэнхлэгийн утаг буюу total bill-ийн утгууд нэг шугаманд давхцсан төрслөхөөс нь сэргэлсэн байгаа. За энэ үсэг үйлээ за үүнийг эхлээд арилгасны хана дараа кодыг ачааллаа. За энэ дээр x тэнхлэгийн дагуу total bill-ийг сонгосон. За y тэнхлэгийн дагуу true false утга бүхий big tip гэсэн багнаа сонгосон байгаа. Тэгэхээр энэ дээрээс харах юм бол ингээд утгууд нь давхцсан. За энэ утгуудыг давхцахаас нь сэргэлээд саяны jitter гэсэн option-ыг ашиглаж байна. За ингээд график төрслөх юм бол tp хэмжээ тэг зууны 15-аас их нэгээр За tp хэмжээ тэг зууны 15-аас бага нь болохоор ингээд тэгээр ангилан төрслөгцсөн. True false гэсэн ийм data өгөгцөө тэг нэгээр ангилан хамаарлын тооцоолдог шинжилгээг бол logistic regression шинжилгээ гэж нэрлэдэг. За үүнийг option нь утга болгоод ашиглана гэсэн үг. За энэ дээр logistic утгыг нь true болгосноор logistic regression шугаман x тэнхлэгийн дагуу сонгосон total bill y тэнхлэгийн дагуу сонгосон big tp-ийн утаг нэгтэй тэнцүү байх магадлалыг нь харуулдаг. Жишээг үзэх юм бол энэ big tp хэмжээ true хамгийн их байх магадлыг харуулна гэсэн үг. Энэхүү logistic regression болохоор шугаман regression шинжилгээ таарцуулахад бол хараа төвсөгчийн утга нь категори өгөгдөл байх үед буюу true false байх үед бол тухайн өгөгдлийн үр дүн бол ингээ ангилдаг байгаа. А тиймээс шинжилгээхээс илүүтэйгээр тэр ангилах аргуудын нэг төрөлд ордог. Энэ хүрээт энэ видеог хандрлаа. Энэ видеон дээр регрессийн шугаман хамаарлыг нь төрсөлдөг хоёр үндсэн функц болох регалат, элемент болох үзлээ. Баярлалаа.